precious herd of 5 types of animals graze, filling the steppe. The finest of 5 delicious foods overflow in the air. In a cradle of peace, Mongolian steppe, prosperous summer season has arrived. Дэлхийд дээрээс 2хан соёл иргэн шил байна. Та бүгдээрээ мэднэ. Нүүдэл соёл иргэн шил, суурин соёл иргэн шил гэдэг. Хүн төрлөختний балчаараа бол бүгдээрээ л нүүдэлчид. Хөдөлгөөнтэй нэг газраас нөгөө шилжиж аж төрдөг байсан. Явандаа суурин соёл иргэн шил болсон байгаа. Харин нүүдлийн хүн төрлөختний анхдагч соёл иргэн шилийг амьд чигээр надгалж үлдсэн. Цорын ганц хардсан бол Тавазын элгийн дэх монголчууд мөн өссөн. Хэзээ монголчууд одоо бог малыг гэрийн хичээмэл болгосон. Хэзээ одоо монголчууд ан хийж ихсэн тэрнээс эхэлдэг. Тэр нүүдэлчд бол ерөөсөө л мал ах бай эхэлж аж амьдралынхаа гол үндсийг болгодог. Тэгэхээр мал гэж энэ буянтай сайхан амьтаг нүүдэлчдийг тэжээсээр үдийг хүрсэн учраас малын тулгуур эрхтний одоо хамгийн хөдөлгөөнтэй хэсэг бол шагаа бол буян гიშгийг тогтоодог. Өсөж үржихийн бэлэгдэл болгож одоо ихэд дээдлэгдэж ирсэн. Ийм учир жанцантай байх юм аа. Some scholars agree that one of the land areas where people was originated is Central Asia, specifically modern territory of Mongolia. Anyhow, the earliest genuine evidence that humans domesticated wild animals and engaged in pastoralism clearly remained in petroglyphs. During all the periods of since that time, livestock has been the main source of livelihood of the steppe nomads. All the raw materials coming from the livestock, the ankle bone especially is the simple game main tool for unlocking mind's lock. Ер нь эхлээд ан хийж ихснээс нь ярих зүйтэй. Ягаад гэвэл зээрийн шагаа гэж маш өөрхөн одоо хэлбэртэй шагаа байдаг. Зээрийн шагаагаар их наадаж эхэлж байсан. This is hind leg shin bone of sheep that plays the most valuable role in ankle bone games. Монголчууд малаа өдөр болгон одоо босч аваалал хятад ингээд бүр нэг тийм улаан алуурчны байдалтай байдаг. Мэдээж хүн соолондоо хэрэглэнэ. Хамгийн гол зүйл бол одоо нялх хүүхэд хорвоод эхээс мэдлэгтэн шөлний хони гэж заавны хони гаргана. Тэр шөлний хоньны хон шагаач хүнгийн хадгалж чаддаг юм. After giving birth, a mother is given fresh mutton soup immediately to regain strength. This tradition has been observed since the ancient times. When doing so, the sheep's thigh meat and the shin bone are cooked. The reason for that is the hind leg shin bone possesses the quality of being most tender, delicious, and nutritious. After drinking the fresh soup in about 3 days, baby's umbilical cord drops away completely. Then the mother consults the astrologer monk for the best time of the day and performs the rite of washing the baby. For this rite, apart from the hind leg shin bone soup, piece of soil from which baby's umbilical cord was pressed with and undamaged fresh grains and rice are prepared. This symbolizes the completing, the missing, filling the half empty, the prosperity to live a solid, forthright, long life. After the rite of washing the baby is complete, the host of the family, baby's father, eats the meat clean off the shin bone and offers to the fire. Then he throws the ankle bone until the horse falls. Mongols see symbolism in everything. Behind the respect given to the ankle bone, there is always the worship of horse, who has been the most ancient loyal friend. Байгаль. За тэгээд түүнтэйгээ холбогдсон зан үйл дотроос хамгийн одоо эрхэм дээд
эрчим хүчний бэлэгдэл болсон зүйлийн шагаа юм уу гэж ингэж боддог. Магадгүй ер нь тэр амьтны, малын тэр одоо бүх үе ясан дундаас одоо ганц цол байдаг. Шагаа бол маш их эрчим хүчийг хоригдлуулдаг ийм зүйл байж болох юм гэж. Шагаа миний гарт одоо энэ бодын шагаа буюу аргаа байна. Аргаа төг гэж хэлээд хөвгтүүд тоглодог шүү дээ. Тэгэхээр энэ шагаа бол одоо дөрвөн талтай гэж зарим хүмүүсдэг. Үгүй юм. Шагаа яг 6 талтай. Дөрвөн зүг байхаас гадна тэнгэр газар ус шороо хоёрыг ялгасан 6 тал байдаг гэж үздэг. Үнэхээр харахад яг шоо шиг дөрвөн юм биш. Бас нэг 1 2 3 4 тал 5 тал 6 тал харагдаад байгаа биз. За тэгэхээр зэрэг яг ингэж болсон бол хоньг нь энэ нөгөө богтөр цагаан хонь төрсөөрөхгүй харагдаж байгаа биз. За тэгээд бүр эсрэгээр ингэж болсон бол ямаа гэн. Ямаа гэдэг бол хоньыг бодох юм бол арай хөнгөн арай цовоолог мал учраас дээшээ харсан онх талаар одоо энэ талаар нь ямаа гэж нэрлэж заншижээ. Хэрвээ ингэж болсон бол морь. За энэ бол буруу эрчтэй зөв эрчтэй нөгөө малын зүүн хөл баруун хөл гэдгээс шалтгаалаад миний гарт байгаа бол энэ им шагаа буюу гүү байна. Ийшээ нар зөв эрчтэй байх юм бол морь буюу азраг байх жишээтэй. А бүр ингээд эргүүлээд буухлаар тэмээ. А энэ бол нөгөө эрчтэй талаараа болохоор эр тэмээ буюу ат буюу буур байна. А хэрвээ нөгөө тишээс тавьсан бол инг байх жишээтэй юм л да. Тэр их эрчим хүчний цугларал болсон тэр олон шагааг одоо хоймортон дэлгэж байгаа ширмэл одоо ширдэг тойруулга дээрэн одоо хүүхдүүд нь наадаж багасаа одоо наадаж өснө гэдэг нь бол ямар нэгэн байдлаар тэр хүүхдүүдийг одоо элдв дэвээс гай зэтгэрээс хамгаалах бас нэг давхар санаа агуулга зүгээр л нэг наадгаа бишээр ингэж явж байсан байж болох юм а гэж ингэж боддог юм. Миний дүүн шагаа тоглож чадах уу? Чадна. Одоо хэдүүлээ бүгцэг нислэг тоглоом тоглоё. За тоглоом дэгтэй 2 хос шагааг нислэхдээ хөндөж авч болохгүй. Шагаатайгаар авч болохгүй. Цээртэй үг хэлж болохгүй. За нар зүү тойролоо баяраа хүүгээсээ эхэлчихье. Баярын 2 хос юм аа. За хөндөжлөхгүй юм. Оо хөндөчлөө. Тэгээ шагаан тоглоомын нэг бас нэг давуу тал нь бол тэр өндөг хорооны мэдрэмжийг сайжруулах явдал гэж. Хаанаас ямар хүчтэй нислаад хаана очиж түүнийг оноход морь байсан шагааг ямаа болгох, ямаа басан шагааг тэмээ болгож одоо өөрт одоо ашигтай талаар эргүүлэх вэ гэдэг энэ нэгдүгээр тухайн сэлж байгаа. Хоёрдугаарт энэ одоо гар хорооны мэдрэмжийг бий болгож эхэлж байгаа. Ийм л одоо хамгийн чухал ач холбогдол байгаа юм л. За сайхан таруухан. Гомдоо шонхшгомдоо. Анжил сайхан зам болж байна даа тий. Сайхан зам болж байна. Сая хэдэн мордоо? За 100 град явчих шүү дээ. Тамих уу. Шагаа нисэлсаар байтал одоо нисэлж ижлүүдийн нисэлж авсаар байтал хамгийн сүүлд нь ингээд 3 шагаа үлдлээ. 3 шагааны одоо 2 нь ижил голд нь нэг тээгтэй болцсон байхад тэрүүнийг авч хожихын тулд яах вэ гэхээр тээж аавна гэж нэг арга байдаг шагааны. Мөхөх таны шагаа тээг буучлаа одоо яах вэ? Эний чинь тэгээд авчин да. Тээг замрахаа. Оо янт. Хоба. За сайхан. Хоба. За хожтоо тоо. За та хожтоо. Орхисон 3 шагаанд 2 ямаа дунд нь морь бууж юм саад боосон тохиолдолд хашлага тавьж нисэлж одоо тэр хожлоо авдаг тийм тохиолдол байдаг аа. Яа хөнцөн. За одоо нэг. За одоо одоо тэмээд. За хожтоо. Шагаагийн чинь их дээдэлдэг учраас монголчууд хээр явж байгаад одоо шагаа таарлахад бол тэрэнд юун төрөө гар хурж өрөөсөө тэр шагааг авдаггүй. Эхлээд өшгөлөөд морь тогтоож яж авч тэр шагааг өртлөө явдаг. Шагааг хайдаггүй хадгалдаг ийм заншилтай. Тиймэртэй байна да. Харин тийм ээ.
Хүүхэд байхад одоо ингээд шагаагаар одоо ах トゥ нэртэйг ингээд наадч тоглоход морь оролдуулж тоглоход бол өөр дээлтэй өөрийн тэр дур сонирхол одоо сэтгэлийн бахыг татсан нэг тийм шагааг зүсэлж авдаг. Тэгэхээр энэ бол бас ч зүгээр ч нэг одоо нэг юмыг өмчрөх гэсэн юм үзэл биш. Хүүхэд юмдан эзэн байх. За юман хайрлах. Өөрийнхөө одоо тэр өөрийн одоо мөн чанар болсон, өөрийн эд хөрөнгө болсон, өөрийн одоо дотоод сэтгэлийн тэр дээдлэл болсон юмыг хайрлах, гамнах, түүндээ өөрийнхөө хайрыг шингээх гэх мэт. Тэр шагаагаан энд дэндэл хайрлах, өөдөн татах гэх мэт энийг нандин ухаан байгаа юм. Миний винтерс нэг морой сонгоорой. Алаг морь. За номон дээр миний охин морой сонгоорой. Ямар морь лээ? Хээр. За од гэрэл миний охин морой сонгоорой. Ямар морь лээ? За алаг. За миний охин морой уралдуулах. When throwing ankle bones, players always strive for horses. The invention of horse racing played with ankle bones is the proof of that. One player races only one horse. Players throw 4 ankle bones and advance according to the number of horses they manage to throw along the race course made of lined up ankle bones. First one to reach the end of the line is the winner. Then the second, third, fourth places are won. Shagai тоглоомын одоо уламжил бол нутаг орон газар янз бүрийн ямар тоглоомууд байдаг тухай. За алаг мэлхий, морь уралдуулах, бөксөг нислэх. За тэгээд манай нутгаар бол тэр андарга тоглоно гэж одоо ингээд дэше одоо холбоотой гарах шийдэж ингэж тэн багц шагаа тогтоож алган дээрээ тогтоож шагаа шүүрэгч гэж одоо зарим газар ярьдаг шүү дээ. Шагаа шүүрэхтэй 2 багаараа тэгээд хин олон шагаа шүүрсэн хүндэхгүй цэвэрхэн тоглолцгоё. За эхлэх үү? За нас хутаар агаа нэхлэе да. Яг над чиг иймэрхүү маяг. Алдаж аваад байна. Иймэрхүү алдаж болохгүй. Аа Цэнч дэндэл их тасалчлаа. Баггүй. Ихний хүн яхаар яа тийм үү? Бүгд дагаад талтдаг юм шүү. Энэ шүү дээ. Наад дургаал авах шүү дээ. Алгүй явахтай. Түрүү бол нь готаа шүү. Одоо гоё юм болсон юм. За санах уучлаа. За шагаага нууцгаа. There are various types of ankle bone games, such as guessing game and elk hunting. These games improve intelligence, eyesight, and finger and hand strength. While we were talking about different types of ankle bone games, race horses approach the finishing line. баяраа үгэмээр төрүүлчлээ. За. Buddhist chanting rituals for safe arrival of the horses and jockeys performed during actual horse racing are performed during the ankle bone games of horse racing. 4 ankle bones, collectively known as durumberg, are also used in divination. Хоёлаа хиймрээ үзчихв. Тэгээ. За жигтэй. За. Тавын дотор л болох хэрэгтэй юм байна да. All the combinations of the 4 ankle bones have their own explanations. For example, 2 horses and 2 sheep indicate that planned work will be successful. 2 camels, 1 goat, and 1 sheep indicate mutual benefit. 4 different sides indicate the best outcome. 4 of a kind indicates good fortune. За чиний үрийг л бодож ярьсан. За баярлалаа. Баараг төрүүлэх юм байна энэ удаа. За баярлалаа.
Mongolia with ancient history and the tradition of moving between the winter, spring, autumn, and summer quarters. Shagai ярихад бол одоо ховлын хайны үед 93 наадам хийж байхад дөрөв төхөд одоо тоглоомд нь шагааг оруулж байсан байна гэж энэ хятадын эртний шар судар гэж юмд бичигдсэн байт юм гэж манай хуучууд одоо ярьж хөртдөг юм. Over the course of history, technique and knowledge of ankle bone games expanded and capacity power increased and playing distance was lengthened inch by inch. Одоо богмолын далны ясандаар шагаагаан тавиад одоо ингээд нэг бид нар харуул 3-4 метр 2-3 метр газар баахан шагаагаан авдарны тагнаар ч юм уу юм модон доор өрж байгаа. Тэгээд далны яс чинь бас нэг юм хашлаг гарах юм нуруутай тэндээс одоо тааруулж ингэж харуулж байсан юм а гэсэн түүх байдаг. Basic instruments of ankle bone shooting consist of tapestry, target platform, chips, elbow, launcher, projectile, and stool. The main instrument of ankle bone shooting is a launcher. The launcher is usually made of a sandalwood and snakewood. Marksmen use launchers which are most suitable for themselves. Long launchers are mostly used nowadays. When projectiles are deflected by the tapestry and hits the wood on the back, it makes a beautiful humming sound. The wooden box is used for keeping target platform, chips, projectiles, and mat. Over the course of evolution of ankle bone shooting, the word hasa comes from a word has, which means taking out the hit ankle bones. Chips are made of rare materials such as elk antlers and ivory point. Elbow is a hard slender object that is 52.5 cm long and made of hard wood. The shooting distance is 9 elbows. The distance is measured by elbow from the placed chips to the toe of the marksman's boot. Also, the shot down chips are stacked on the elbow. Projectiles are made of part at the base of antlers that fell off naturally. There were 3 types of projectiles. Round and square-shaped ones have become common in our time. Every marksman uses projectiles that are suitable for their hands. Nowadays, marksmen commonly use square-shaped projectiles. За тойрог гэдэг нь үүдэлчтэй хувьд босоогоор тойрч байгаа зүйлийг хэлнэ. Тойром гэдэг нь газар дээр хэвтэйгээр тойрч байгаа зүйлийг хэлнэ. Аян ч утгаараа нүүдэлчдийн гэр бараа суусан сэхлүүдэд газар дээр хэвтэйгээр нь тойрсон зүйлс маш олон байна. Тэр дундаа нүүдэлчдийн шагаан тойром гэдэг бол түүхийн урт хугацаанд бий болсон соёлын содон сайхан элемент юм аа. За шагаан тойром гэдэг нь газрын мэрэгэн харваачид тусгайлан одоо өмнө бэлдсэн, тохирсон цагтаа нэгэн газар товлож шагаа харавдаг. За ингээд шагаа одоо тоглоход 2 баг нэг нь 7-оос 9 хүнтэй байх хэвээр 7 жинхэнэ тоглогч 2 нь одоо орлон тоглогчтой. Ингээ хамгийн ахмад настай юм уу одоо тэмцээний журмаар бол нөгөө айлдаараа очино. Нөгөө айл нь баруун гар талдаа модныхаа баруун гар талд буюу задгай тал гэж ярьдаг тэнд суун. Ингээ задгай талаасаа нийлээд 4 хүн суун. Задгай талын хүн хамгийн баруун гар тал тэгээд нөгөө айлын хүн ингээ салаавчаад суугаад ингээ 4 сум тавиад одоо 16 сум тавьж одоо нийлдэг. Each team has 15 chips. 2 members from both teams shoot during one round. The first round is called joint, second round is called conclusion, and the third round is called final. In the middle of 15 chips, there is one red.
Start of the tournament is announced and Shagai shoots the first projectile. The winner is decided by the total score of 2 games. One hit is counted as pull down. The team that shoots down all the 15 chips first wins. If the score of 2 teams is tied, then a single coin is placed and the team that hits the coin wins. Монгол улсын шагаа харвааны нэг одоо гол салшгүй хэсэг нь бол уухай байгаа юм. Уухайгаар бол харваачид биенийхээ одоо санаа сэтгэлийг ойлгодог нэг юм учиртай. Тэгээ багийн хүн онох юм бол нэг юм хүмүүсээр ухаалтгийг Мэтэр ингээд асуухай жаа. Да сон дотоодаа бол жаахан өндөрдөг хүн ухаад гэхлээр зэрэг бол багийн усуд за миний сон бол жаахан дутаж байгаа юм байна, жаахан доор байгаа юм гэж ойлгож жаахан зоодог ч юм уу, арай жаахан нясалж ингэж хөргөж өгдөг. За жаахан даваад байгаа байх юм бол намдуухаа ухайлдаг. Намдуухан ухайлж өгдөг. Уухай бол бас их аз хиймэртэй ийм одоо зүйл гэж үздэг. Тухайлах юм бол айлын хотондон ухайн дуу гаргаж малын өвчнөөс хамгаалдаг, сэргийлдэг. За эрэгтэй хөхөд гардаггүй айл бол бас гэртээ шагаа харуулж ухайн дуу сонсож өрөөхөдтэй эрэгтэй хөхтэй болдог. Ийм одоо уламжил болол надаас байгаа хүмүүс бол энэ зүйлийг бас ярьж байдаг. Ankle bone shooting traditionally starts with the ritual of milking mares. Some parts of Mongolia retained this tradition. Амрын тэргүүн сарын энэ сая өдөр уухан дуу сонсыг та бүхний готондоо өрлөө. Мас сүргийн тунхайг хорстөнгөр хороо харилгээ. Since the ancient times, Mongols believed that continuous echoing uha sound elevates the spirit of the people and livestock alike and had magical charm to protect from any calamity, sickness, malevolence, and hindrance. First ankle bone shooting games were played by shooting ankle bones from a very close distance. Over the course of its development, ankle bone shooting distance has become som, to, muhurtacha, tacha, dilim, and alt. This belief has become the basis for holding a team ankle bone shooting festival that is called Ankle Bone Circle, involving the local community. За энэ шагаан тойрмын харваанаас шалгарсан харваачийг мэргэн гэдэг 3 дөрвөөсөн тохиолдолд гарамгаа мэргэн за тэгээ үлэмж дарах мэргэн хүртэл шагаан тойром 5 дөрвөлж байж энэ тойрмын хийгээд энэ нүүдэлчдийн энэ соёлын оргилд гарч чаддгиймаа. Энэ ч утгаараа нүүдэлчдийн шагаан тойрон бол тоглоом наадам юм шиг хэлбэртэй мөртлөө цаанаа нүүдэлчдийн язгуур за мөн зан үйл тэнгэр газартай холбоотой зарим нэгэн байгалийн далд хувьдс шингэсэн байдаг юм шиг санагддаг. After 2 teams complete their game, a ritual of wood lifting is performed. It is one type of ceremony where all members of both teams place their projectiles and launchers, lift the target platform up, and turn it 3 times clockwise. While cheering uha softly, they bring out food and drinks from the platform base.
За ингээд сүүлд нь эцэстэн одоо эргэж сайхан ууцхын бэлэгдэл тавьж дандаа юм бэлэгдлийн дандаа нөгөө улсуудаа одоо сэтгэлийн одоо сайхан зассан дээшилсэн дандаа юм цагаан одоо сайхан үг хэлж мод өрг сайл одоо сайхан одоо дуулдаг хүн нь сайхан уртын дуу дуулж нутгийн зүг одоо хөлгийн жолоо зардаг ийм уламжлалтай. За энэхүү спортын төрлийн хамгийн гол онцлог бол мэдээж эцгээс хүүд, хүүгээс хүүд буюу өв уламжилж удам дамжинд ирдгээр бол онцлогтой. Зөвхөн харуулж өрсөлдөж тэмцэлтгээс гадна залуучууд бол одоо ёс суртахууны өндөр төлөвчлийг давхар болгодог, захмад хүнээ дээдлэх, хүндлэх зэрэг зам газрын олон найз нөхөдтэй болгодог. Одоогийн байдлаар зөвхөн Монгол гэлтгүү дэлхийн олон улс оронд харавж байна. За дээрэс нь Монгол улсад ихэд одоо олон зуун мянган залуу арваачдын нэг бол харавж байгаа бол бахархаж явдаг ийм сайхан уламжлалт тоглоомуудын нэг байгаа. Mongols believed since the ancient times that continuous oha cheering along with the clattering sound of projectiles hitting the chip and the target platform have magical powers. Freezing white winter has arrived in the vast steppes of Mongolia. Mongolian people who possess high intellectual culture found a way to develop ankle bone shooting even during winter times on the transparent river ice. In winter game, unlimited number of teams can participate, and the rule of the game is quite simple: to hit half-circle targets called walnuts. One big and all the smaller targets that stretch toward the edges that are called walnuts are made from dried nut sack of oxen. In the ancient times, projectiles were made from big animals' ankle bones, but later they were made from ankle bone-shaped metals. The symbolism is that it imitates character from heroic myths that play with golden and silver ankle bones. Ice ankle bone shooting has the ability to prevent players from catching cold and flu that intensifies during cold season. During the intense cold day of midwinter months, players open the tappets of their sheepskin delts and wiping frost off their fur hats, come back home in the evening and continue playing other types of ankle bone games. This carries on until they welcome the first day of the first lunar month of spring. Deity Lamp pays visit during the time when the new year comes to replace the old one. Everyone strives to greet her awake and alert, not sleepy, so they play a game tapped turtle. За бид одоо ингээд энэ алаг мэдхий гэдэг тоглоом наадгаагаар ингээд наадч байна. Энэ одоо Монгол хүний бас үндэсний тоглоом өвөг дээрээс уламжилж ирсэн. Энэ тоглоомоо одоо бид бас тэрийг бас нэг алдагдуулахгүй тулд ингээд тоглож хүүхдүүдтэй заад сургаж тоглож явдгийг.
depth turtle consists of multicolored ankle bones representing 4 legs, head, torso, and other organs of turtle, which symbolizes peace and long life. Multicolors are produced by boiling ankle bones in water along with large tree bark. Энд одоо ингээд тоглоход хүний тоо хязгааргүй хэдэн хүн ч тоглосон болно. Тэгээ шоогоо энэ 6 талтай шоогоороо тойргоороо хаяад тэгээд тоглоно. The game begins when the dice with 21 pips is thrown by the player whose year of birth is most compatible for that year. If number 6 is thrown, then a player takes 6 necks of the turtle. If it is 1, then a player takes 1 heart or 1 bladder. сайхан шинжилгэж байна уу? In the time when livestock grows in number like stars in the sky, food becomes plenty and the vessels are filled, and the reason for all the celebration is the game played with precious ankle bones of the virtuous livestock. Happiness flourishes in the sacred part of the homes of all the families. During the time when snowdrops popping out of the melting snow, the time of plenty and the time of birth of virtuous livestock arrived. My eternally peaceful Great Mongolia, where sun does not set and the celebrations and parties never end.